Өрсөлдөөний тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэлэлцүүлгийг амжилттай зохион байгууллаа. Өрсөлдөөний тухай хуулийн шинжилсэн найруулгыг 14 удаа зохион байгуулж, улс их хурлд өргөн барьхаар боловсруулалт хийн ажиллаж байна. Үүнд хуулийн фирмтэй хамтран ажиллаж, судалгааны ажил хийлгэж байна. Асуудал цэгийн сайтаар дамжуулан олон нийтийн саналыг хүлээн авч боловсруулалтын шатанд явж байна. Хөзөгтрэйд хувьцаат компани байранд байрлах төрийн үйлчилгээний байгууллагуудыг гаргаж шилжүүллээ. 2020 оны 10 дугаар сард Хөзөгтрэйд хувьцаат компани монополь байдлаа ашиглан захим даатгалын үйлчилгээ үзүүлэгч аж ахуй нэгжүүдийг хясан боогдуулах зөвхөн өөрийн өнг үзэмжээр ханддаг тухай гомдол аж ахуй нэгж иргэнээс ирүүлсэн. Тус гомдлын дагуу хяналт шалгалтын ажил хийгээд уг зөрчил батлагдсан тул автотээврийн үндэсний төв даатгал болон бусад төрийн үйлчилгээг нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвд шилжүүлэхээр шийдвэрлэлээ. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс үн нэмэгдүүлэх хүсэлт эрүүлсэнийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын хуралдаанд хэлэлцүүлж татгалцсан шийдвэр гаргалаа. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс эрүүлсэн орон нутгийн нүүрсний ачаа тээврийн тарифыг 9% нэмэгдүүлэх саналыг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын хуралдаанд хэлэлцэж улс орны эдийн засгийн хямрал хэрэглэгчдийн худалдан авах чадвар сул байгаа тул дэмжих боломжгүй гэж шийдвэрлэлээ. Монголын үндэсний их сургуульд торгуул магдууллаа. Монголын үндэсний их сургууль хязгаарлагдмал хариуцлагатай компани нь Mongolian National University Монголын үндэсний их сургууль гэх 103,172 дагагчтай Facebook цахим хуудсанд Монголын үндэсний их сургууль Монголын хамгийн том сургууль гэж зар сурталчилгаа явуулсантай холбогдуулан зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаа явуулсан. Эрхлэгчийг төөрөгдөлд оруулсан зар сурталчилгаа түгээсэн нийлдэл болох тул зөрчлийн тухай хуулийн тусгай анги 11-р зүйлийн 4-р хэсэгт заасныг үндэслэн 50,100 торгох торгуулийн арга хэмжээг авч ажиллалаа. Такси компани дуудлагын үйлчилгээг цахимд шилжүүлэхийг дэмжин ажиллаж байна. Хэрэглэгчдээс ирсэн гомдлын дагуу нийслэлд такси хөдөлцөөгүйн дээр дуудлагын хөлс өндөр заавал утсаар дууддаг системийг цахимд шилжүүлэх асуудлаар UBCAB компани стандарт хэмжилтэн газрын удирдлагуудтай албан уулзалт хийсэн байна. Уулзалтын үр дүнд такси үйлчилгээний MNS 5122 2013 стандартад өөрчлөлт оруулж, такси үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих тус зах зээл дээр нэвтрэн орох боломжийг бүрдүүлэх саналыг зам тээврийн хөгжлийн яамд санал хүргүүллээ.